Өдөртөгчийн нэг болох Мосе одоо бурхны хүний тэр залбирал энэ нэг бүлэг буюу одоо 9-р бүлэг дээр бичигдсэн байдаг бахнэ. За тэгээд би та бүхнийг бас өнгөрсөн 7 хоногт уриалсан байгаа. Юугаа авчирцгаая гэлээ. За Библи авчирцгаая гэсэн байгаа. Тэгээ манай бас он сурлахтангууд Библи барьцаа орж ирж байгаа харагдаж байна. За ер нь бол ингээд заншаа гэсэн байгаа. За тэгээд хамтдаа бүгдээрээ дуулал номын 9-р бүлгийг харцгаая. Энэ фокус нь зүгээр байна уу? За би уншлаа. Өө эзэн, та үеийн үед бидний орших газар байсан билээ. Уулс бий болохоос ч өмнө таныг дэлхий ба ертөнцийг төрүүлэхээс ч өмнө үрдээс үрд мөнх хүртэл та бол бурхан. Та хүнийг тоос шороор нь буцаан айлдахдаа хүний хүүхдүүдэд буцагтун гэдэг. Учир нь таны мэлмэд 1000 жил бол өнгөрөн одож би өчигдөр мэт эсвэл шөнийн манаа мэт буюу. Та тэднийг үерийн ус шиг хамдсан бөгөөд тэд нойронд автжээ. Өглөөд тэд шинээр соёолон буй өвс мэт байдаг. Өглөө тэр нь цэцэглэж шинээр соёолдог. Үдэс дөхөхөд тэр нь хагдран хатдаг. Учир нь бид таны уур хилэнгээр шатаагдаж, таны уур хилэнгээс бид айсан. Та бидний гин бурууг өөрийнхөө өмнө бидний нууцыг өөрийн оршихуун гэрэл байрлуулсан. Учир нь бүх өдрүүд маань таны хилэнгийн дунд өнгөрсөн. Бид санаа алдах мэд он жилүүдэд дуусгасан. Бидний амьдралын өдөр хоногуд 70 жил юм. Эсвэл хэрэг хүч чадалтай бол 80 жил. Гэвч тэдгээрийн ориглон зүдгүүр ууг ашууд өнгөрдөг. Учир нь удалгүй энэ ч өнгөрч бид нисэн оддог. Таны уурын хүч чадлыг болон танаас эмээх хэрэг хэмжээгээр таны хилэн хэн ойлгодог вэ? Иймээс бид танд мэрэгэн зүрхийг өргөхийн тулд өөрсдийнхөө өдрүүдийг тоолохыг бидэнд зааж өгөөч. Өө эзэн, буцаж ирээч. Хэдий болтол вэ? Өөрийн зарц нарыг өргөдөөч. Биднийг баясгалантайгаар дуулж, насан туршид баярлан байхын тулд өглөөд биднийг өөрийн хайр инэрлээр хангаач. Биднийг зүдрээсэн өдрийнхөө тоогоор болон бидний хор хохирол үтсэн жилүүдийн тоогоор биднийг баярлуулаач. Өөрийнхөө үйлсийг зарц нартаа өөрийнхөө сүр жавхлан хүүхдүүдэд нь үзүүлээч. Бидний бурхан эзний ивэл бидэн дээр байх болтугай. Бидний гарын үйлс бидний төлөө бат тогтоогооч. Тийм ээ бидний гарын үйлсийг бат тогтоогооч гэж залбирсан байдаг бахнэ. Амен. За энд 1-2 дугаар ишлэл дээрс бид нар харах юм бол энд та үеийн үед бидний орших газар байсан билээ гэсэн байна. Тэгээ мөн онцлоод энд юуны тухай ярьсан маа гэхээр уулс бий болохоос ч өмнө таныг дэлхий ба ертөнцийг төрүүлэхээс ч өмнө үрдээс үрд мөнх хүртэл та бол бурхан гэж хэлсэн маа. Энд бурханы одоо хизээд оршин байсан тухай ярьж байгаа. Түүнд эхлэл гэж байдаг. Хэн нэгэн түүнийг бүтээгээгүй тухай ярьж байгаа. Тэр энэ одоо өнгөрсөн хэдэн мянган жил ч бүр тэрнээс олон жил болсон байж болно үнэндээ тийм ээ. Хэдэн сая жаваа жилч тэр оршин тогтсон бид нар мэдгүй. Үнэхээр түүнийг хинж бүтээгээгүй гэдгийг бурхан өөрөө хэлдэг. Түүнийг бүтээсэн хэн нэгэн байнаагүй бол бурханаас агуу нэгэн байх гэдэг. Гэтэл түүнээс илүү агуу нэг өнөөдрийг хүртэл хинж олоогүй байх. Бурхан өөрөө тэр бүгдийг бүтээсэн бүх зүйл түүний дотор байдаг гэсэн байна. Өнгөрсөн 7 хоногт би Стерлингийн одоо символикт очиод бид нар хамтдаа нөгөө хичээлээ үргэлжлүүлээд хийж байхад энэ 9-р хичээлийн сэдэв бол бурхан бол хаасаагүй оршигч гэж бичсэн байна. Тэгээд бурханыг одоо omnipresence гэдэг одоо тэр теологийн хэллэг байдаг. Тэгээд энэ omnipresence гэсэн хэллэг болохоор хаасаагүй оршиж байдаг гэж тухай ярьж байгаа. Тэгээд хэрвээ тэнд нэг юм зүүрлэл авсан. Далаа усан дотор нэгэн хувин хийчгээд нэлээд гүн оруулчихад тэгээ одоо ус хувин дотор байгаа гэж хэлэх бол утгагүй маа гэж байгаа байхгүй. Тэ ус зөвхөн хувин дотор л байгаа гэж хэлэх нь утгагүй маа. Ус яг хаана байгаа лээ? Хувингийн дотор нь гадна талд нь бүх талд нь байгаатай адилхан бурханы дотор бүх юм оршдог гэдэг нь ийм утгатай байна. Тэр энэ дэлхий дээр бид нар бурханы зөвхөн энэ дэлхий дээр хайдаг. Гэтэл тэр түүнийг дүүргэж чаддаг гэж орчлон гэж ерөөсөй байхгүй гэж Библиэд бичигдсэн байна. Түүнийг дүүргдэг тэр сүр жавхлантай сүм цуглаанч гэж ерөөсөй байхгүй тухай ярьж байгаа. Тэгвэл бид нар бурханыг зөвхөн энэ сүм дотор байдаг гэж бодвол бурхан ерөөсөй ийм хэмжээний бурхан болж хувирж байна. Тэгвэл биднийг дэлхийн нөгөө өнцөгт очивол яах юм болж байна? Агаарт нисчүүл яах юм болж байна? Бурхан хэрвээ газарт зөвхөн байдаг гэх юм бол тэнгэрт нисэж байгаа үед юу болох юм болж байна?
Тийм ээ? Бурхан зөвхөн тэнгэрт байдаг бол газар дээр байгаа бид нарт тэр хэрхэн туслах болж байна. Бурхан тэр хаасаагүй тэр оршин байдаг байгаа. Амен. Тэр өнөөдөр болроогчтой хамт байж хахад тэр бас ирээдүйтэй ч гэсэн тэр хамт байна гэсэн. Өнөөдөр ирээдүй энэ байж бурхантай хамт байж бурхантай хамт байгаагаа мэдэрч байхад ирээдүйн хамаатнууд Монголд ч гэсэн бас бурханыг мэдрэх боломжтой. Ягаад гэвэл бурхан дэлхийн нөгөө өнцөгч ч гэсэн байгаа. Тэр ч бодгоо бидний газар дээр энэ амьдралынхаа үйлсүүдтэй дэмжэлдэн байхад тэр сансар окторгууд гарчсан аялаж байгаа тэр сансрын нисгчид хүртэл бурханыг мэдрэх боломжтой. Ягаад гэвэл бурхан тэнд л байж байгаа. Хүмүүс өнөөдөр Марс руу очихоор мөрөөдөж байгаа. Бүгдээрээ Марс руу нэг өдөр очих юмсан гэж бодож байгаа. Тэнд амьдрал байгаа гэж боддог. Бурхан тэнд ч гэсэн одоо ч гэсэн байж байгаа. Бүх зүйл бурханы дотор байдаг гэж хэлсэн байна. Тэр үрдээс үрд мөнх оршин байсан тухай ярьж байна. Тийм omnipotence гэж тийм бас теологийн нэршил байдаг. Бурхан хүнийг бүтээсэн тухай Эхлэл номын 1 2 дугаар бүлэг 3 дугаар бүлэг дээр ингээд хүнийг бүтээгээд хүн жоохон юу хийсэн тухай тэнд гарч байгаа. Бурхан бүх бүтээлүүдийг бүтээж дууссныхаа дараа ялангуяа дэлхий дээр бүх бүтээлүүдийг бүтээж дууссныхаа дараа тэгээд тэр хүнийг шорооноос бүтээсэн тухай гарч байгаа. Тэгээд энэ бүхэн хүмүүст зориулагдсан гэдгийг Библийн энэ үнэн бидэнд нотолж хэлж өгдөг. Энэ дэлхийн яг бидний амьдарч байгаа энэ дэлхийн ертөнц бол хүмүүст зориулагдсан. Бурханы хүүхдүүдэд зориулагдсан ба. Харин бурхан ямар нэгэн зоригтойгоор өөрийн хүүхдүүдийг энэ дэлхийд илгээдэг тухай ярьж байгаа. Тэгээд тэр тусмаа энэ улс үндэстнүүдийг бий болгож өөр ястан үндэстнийг тэр бий болгодог. Тэр хүмүүсийн арьсны өнгийг өөрчилсөн. Тэр хүмүүсийн хэл яриаг өөр болгосон. Тэр хүмүүсийн төрхийг хүртэл нэгнтэй огт бүр адилгүйгээр тэр өөрчилсөн баг. Хүний хурууныхээ давтагддаггүй. Хүний цусны бүлэг өөр байдаг. Тэр ген, тэр ДНК гэж ярьж байгаа, DNA гэж ярьж байгаа бүх зүйл бүгд өөр байдаг. Бурхан энэ бүгдийг гайхалтайгаар бүтээсэн шалтгаан нь юу гэвэл энэ хүүхэд бол миний хүүхэд гэдгийг нэг бүрчлэн тэр таньдаг болохоо илэрхийлж, нэг бүрчлэн бас гараа гарган уралсан гэдгээ тэр харуулахын тулд энэ хүү бүтээсэн гэдэг бид нар олж харж болно гэсэн. Бурхан хүмүүсийг энэ дэлхийд илгээгээд тэгээд тэр нэгэн өдөр буцагтун гэж тэр айлддаг гэж хэлсэн байна. Буцагтун гэж тэр айлддаг гэж. Тэгвэл бид нар хэрвээ Библийн дуулал номын 9-р бүлгийн 3 дээр бурхан тоос шороор нь хүмүүсийг буцаадаг тухай ярьж байгаа. Тэгвэл тэд нар хаанаас ирсэн бэ гэдэг дээр бас асуулт гарч байна гэсэн. Үнэхээр Библиэс бид нар олон хэсгээс бид нар харж байна. Бид бол бурханаас ирдэг байгаа. Харин бидний биесийн тоос шорооноос боссон тухай Библи хэлж байгаа. Тэгээ бид нар энэ дэлхийг орхих тэр мөчөд бидний өмсөж байгаа хувцас айдал энэ бие маань энэ газар дэлхийд шороо болон үлдэж харин бидний сүнс тэр ирсэн хаанаас ирсэн тэр газар руугаа буцаж явдаг. Өөрөөр хэлбэл бурханы гарт очдог тухайд ярьж байгаа. Бурханы хувьд тэр цаг хугацаанд тэр хизээж баригддаггүй тухай ярьсан. Харин хүмүүс бидний газар дэлхий дээр энэ цаг хугацаа илээж үүдэг. Бурханы цаг хугацаа хизээж хэмждэггүй. Бурхан цаг хугацаатай уралддагчгүй. Яагаад гэвэл түүнийг цаг хугацаа хэмждэг байхгүй. Харин хүмүүс бидний амьдрал бол цаг хугацаанд баригдаж амьдарч. Бид нар цаг хугацаатай уралдаж амьдарч. Яг үнэндээ бид нар цаг хугацаанаас хоцорж идэг. Ийм зүйл хийчих юмсан. Тийм зүйл тэднээс наслахаас өмнө хийчих юмсан гэж өнөөдөр хэлээд түүндээ ингээд бүрэн хүрсэн хүн дэлхий дээр хэд байсан бол амьдралынхаа эцсийн тэр мөчүүдэд үнэхээр яг би үнэхээр амьдралынхаа надад олгогдсон амьдралын он жилүүдэд би 100% ашиглалаа гэж хэлж чадсан хүн хаана байна вэ? Бурханыг цаг хугацаа барьдаггүй. Тэгвэл энэ чинь юу гэсэн үг вэ гэхээр бурхан бол мөнх оршдог гэсэн үг юм аа. Тэр бол мөнх оршдог. Тэгвэл хүмүүс бид нар мөнх амьдрдаггүй. Үгүй бид нар мөнх амьдрдаггүй. Библиэрээс харуул хүн бүр нүгэл үлдсэн учраас бурханы тэр мөнхийн алдраас тэр салсан маа гэж хэлсэн мэт. Бурханы алдрын улмаас хүн өнөөдөр амьдрдаг болсон тухай Библи хэлсэн байна. Харин хүн нүгэл үлдсэн учраас тэр бурханы алдраас салсан гэдэг нь хүн мөнх амьдрч чадахгүй болсон байна. Хүн өгдөг болсон. Хүний биеийг үнэхээр ихээс төрсөн цагаас эхсүүлээд магадгүй ингээл нас биеинд хүртэл ингээ өсөж хөгжиж байгаа юм шиг болооч яг үнэндээ болол номлогчийн үгс номон дээр шууд хүн одоо өхөл рүүгээ алхаж эхэлдэг маа гэж хэлсэн байгаа шүү дээ. Нэг нас нэмнэ гэдэг нь бид нар энэ дэлхийн амьдралаа дуусгахаар нэг жилээр нэг насаар бид нар ойртсон гэсэн үг.
өчигдөрхөн хүмүүстэй яриа суужлаа. Тэрнээс өмнө бас хэдхэн хоногийн өмнө бас хэд хүмүүстэй яриа суужлаа. Цаг хугацаа ямар хурдан өнгөрч байна тийм ээ. Маш хурдан өнгөрч. Бид нар нэг мэдсэн чинь энэ сүм 10 жил болчихсон байж. Тэг Монголд одоо миний одоо төрлөختөө цуглаан маань болохоор 25 жилийнхаа ойг өнөөдөр тэмдэглэсэн байгаа. Бүтээсэн өдөр 25 жил болчих тэр цуглаан. 25 жил. Тэгээ бид нар одоо энэ юуныг өргөлийн дараа бүгдээрээ хамтдаа ингээд шахаж суужгаад тэгээ ингээд мэдчилгээ дэвшүүлсэн тийм селфи хийнэ заяа. Тэгээд бид нар лөө илгээнэ. Тэгээ 25 жилийн туршид энэ сүмд үйлчилж байгаа хүмүүс, энэ сүмийн итгэгч нар маш итгэмжтэйгээр бурханд үйлчилсээр л байгаа. Тэд нар юу хүлээж, юуг санаж энэ олон жилийн туршид нэг л газраа цуглаж, тэгээ нэг л зүйлийг мөрөөдөж, нэг зүйлийн араас явцгааваа. Тэгээ тэр нь юу гэхээр үнэхээр бидэнд хайртай бурхан бидэнд төлөвлөсөн тэр сайн сайхан амьдрал, аврал, тэр мөнхийн амьдралыг хүлээж байгаа учраас юм аа. Мөнх амьдралыг бурхан бидэнд мөнхийн амьдралыг өгч чаднаа. Мөнхөд оршдог нэг нь л биднийг мөнхөд хамгаалж, хайрлаж, халамжилж чадна гэсэн үг. Бид энэ дэлхий дээр өнөөдөр нэг энийг л олоод авчихвал үнэхээр сайн байна гэж бодсон тэр зүйлээ олж авсныхаа дараа дахиад өшөө илүүг л бид нар хүсдэг. Бидний сэтгэл хизээж ханддаггүй юм а гэж нэгэн дуун дээр дуулсан байгаа шүү дээ. Бид нар зөндөө ихийг олж авсан сэтгэл маань ханддаггүй шалтгаан нь юу юм бэ? Магадгүй бурхан бид нарыг тэр жинхэнэ үнэн тэр сайн сайхныг хайхын төлөө бүтээсэн учраас бид нар мөнхийн амийн араас ингэж эргэлж буцалтгүй ингэж өлсгөлэн байдаг юм шиг надад санагддаг. Харин нөгөөтэйгөр бидний анхаарал бурхан дээр биш, яг зөв зүйл дээрээ биш, харин бид нар ойр зүрийн нэг түр зүрийн зүйл дээр хандсан учраас бидний нөгөө нэг тэр одоо өлсгөлэн буюу сэтгэлд маань байгаа тэр өлсгөлөг дарагддаггүй байна. Харин энэ сэтгэлд маань байдаг тэр хоосон байдал, тэр өлсгөлэн байдал маань тэр мөнхийн зүйлстэй уулзах үед, мөнхийн цаг хугацаанд орох үед, мөнхийн эзэнтэй уулзах тэр үед үнэхээр бүрэн дүүрэн юу лээ ханах бол дахиад өөр юу ч хүсэхгүй байх болно. Тэгэхэд энэгээр биелэх байхгүй. Тийм учраас өнөөдөр Христ итгэгч бид нар Бурханы үг нь бас хэлсний дагуу бид нар үнэхээр Бурханаар ингээ байг өлсдөг. Түүнийг одоо Бурхан хаана вэ? Тэр юу хийж байна? Бидний хаана байгаасаа гэж байна? Юу хийгээсэ гэж хүсэж байна? Түүний араас явах хэрэгтэй. Тэгээ бидний зүрх сэтгэлийн тэр цангаа хэн тайлжгүйгвэл тэр мөнхийн амийг өгч чадах тэр Бурхан болов Есүс өгч чадна гэдэгт бид нар өнөөдөр итгэдэг баг. Амен. Сүм бол энэ шүтэн биш. Сүмийн барилга бол шүтэн биш. Сүм хэлбэртэй байшин барилал гэхэд тэр ариун болж байгаа юм биш. Харин тэр сүм гэж яг Бурханы хардаг, Бурханд итгэж найддаг тэр хүмүүс Бурханы гэсэн сэтгэлтэй ариун амьдарч, өөрчлөгдсөн амьдралаар гэрэлтхийг Бурхан үнэхээр хүсэж байдаг. Энэ л бол сүм байгаа байхгүй юу? Энэ л бол сүм байгаа. Амен. Харин бид нар сүмийн барилгыг шүтэн болгож болох. Магадгүй өнөөдөр Бурхан өнгөрсөн хугацаанд Бурхан бид нар зөндөө гуйж үтсэн. Бурхан бидэнд байр өгөөч гэж гуйж үтсэн. Бурхан ингээд өгч чадна. Заавал хүний аргаар тэрхийг албатай биш байхгүй. Бид нар мөнгө цуглуулаад мөнгөөрөө худалдаж аваад хүний аргаар хийх албатай биш. Бурхан үүнийг ингэж хийх тэр хүсэхгүй байгаа юм шиг надад санагддаг. Харин биднийг бас үнэхээр яг тийм ээ байшин барилгаас илүү үнэхээр сүнслэг нэгдмэл итгэл дүүрэн үнэхээр хайр дүүрэн нэгэн тийм том сүнсний байшин болоосоо гэж хүсдэг. Сүнслэг барилга болоосоо гэж хүсдэг. Коринт номонд бичсэн байгаа бид нар үнэхээр Бурханы босгон байгуулж байгаа нэгэн барилга юм а гэж хэлсэн. Барилгч нь хэн бэ гэж хэлсэн. Барилгч нь хэн бэ? Бурхан юм а тийм ээ. Барилгач нь Бурхан. Тэр бүх загварыг гаргасан байгаа. Харин үүндээ тэр ямар материал хаана нь оруулж, хаана нь хэнийг байрлуулж, хэнийг юуны төлөө хэрэглэх үү гэдэг нь түүний хэрэг юм а гэж хэлсэн байна. Тэгвэл хүн хамгийн нэгдүгээр Бурханы тэр сүнслэг барилга болон сүндэрлэгийн тулд тэр барилгын нэг хэсэг, нэг төвөн ч гэсэн байхын төлөө та өөрийгөө өгөх юм бол жинхэнэ сүнслэг барилгын газарт бий болно гэсэн үг. Бурханы мэлмид мянган жил болол өчигдөрхөн өнгөрөн оцсон тэр 24 цаг шиг юм а гэж хэлсэн байна. Петр номдод тэгж ütсэн байна шүү дээ. Петр загталтаа очих гэлэхдээ Бурханы хувьд нэг өдөр нь мянган жил нь нэг өдөр шиг юм а. Бидний боддог цаг хугацааныг ойлголт энд байхгүй гэсэн үг. Тэгээ би дахин таавганд би хэлдэг.
Бид нар нас барах үедээ одоо бидний энэ дэлхийн амьдрах хугацаагаа дуусгах үедээ бидний бие үхэж хоцорно. Харин бидний энэ дэлхийд цаг дуусч гэнэ гэсэн үг шүү дээ. Харин яг тэр мөчөөс эхлээд бид нар мөнхийн цаг хугацаанд орно гэсэн. Мөнхийн цаг хугацаараа шилжинэ. Тэнд цагны ямар ч хэрэг байхгүй. Тэн ингээд цаг уучраач болохгүй байхгүй ерөөсөө. Аль цагийг заах ёстой юм бэ тийм ээ. Тэнд нар сар ингээд өдөр шөнөгүй ээлжлэх шаардлага ерөөсөө байхгүй. Бид нар мөнхийн цаг хугацаанд орчиж байгаа учраас харин мөнхийн улсад очиод юу хийх вэ гэсэн тэр асуулт Христэд итгэгч хүн болгонд байдаг гинэ. Тэгээ нэг номлогч юунуудаас зүмийнхнээс асуусан байгаа. Тэгээ та нар надад хариулаад гаж ихэнх Христэд итгэгчнэр ингэж боддог гинэ. Мөнхийн улсад очичхоод юу хийх бол гэж тэ. Тэгээ айгүй нэг уйтгартай байх юм шиг ийм сэтгэл цаанаа төрдгөө айгүйх нуудаг гинэ л дээ итгэгчнэр. Яг юу хийх юм болж байна. Яа тэгэл нэг мэлийгэл хүн хараад ах юм уу гэж тэ. Харин энэ хэрвээ ийм байдлаас бид нар гарах ёстой гэж тэ Библи өнөөдөр бид нар хэлж байгаа. Ямар байдлаас бид нар гарах ёстойг вэ? Мөнхийн улс бидний энэ нэг тэ төсөөлж байгаа шиг хизээж биш гэдгийг нэгдүгээрт ойлгох хэрэгтэй. За ямар би биш тэ бурхан шүү дээ. Тэ? Би ямар энэ улсыг ингээд сэтгэж байгаа шүү дээ. Бурхан сэтгэж байгаа шүү дээ. Тэр мөнхийн улсуудад өдөр гэж тооцож байгаа тэр зүйлүүд нь тэр өдөр болгон болж байгаа тэр одоо үйл явдлууд хизээж бид нар түүнд өөдөхгүй. Үргэлж шин байна гэж бодолтой. Үргэлж шин байдаг. Нэг нэлээд удаан хугацааны туршид би нэг юм одоо 10 хэдэн майл ч явж очдог нэг газар би хэдэн жил ажилласан болов. За тэгээд өглөө гараад ингээд машинаа бараад ингээд явхаар чинь DC-гийн урдуур гараад South East руу дандаа явна. Тэгээд яг нар өөдөөс тийм мандаж байгаа нар өөдөөс. Орой ингээд тарах үед гэрлүүгөө явж хахад жаргаж байгаа нар миний яг өөдөөс өдөгс аахгүй тийм. Миний хувьд бол тэр өдөр өглөө ерөөсө дуусахгүй байгаа юм шиг санагддаг гэсэн. Тэгээд би ингээд унтахгүй тул бас ингээд нэг тийм өнгөрсөн 7 хоногийн туршид ингээд байсан бүх зүйлүүдээ ингээд мартаал өдөр бүр шин гэж өөртөө би ингээд аймар гэж ярьдаг. Тэгэл энэ өглөө шин байх шүү гал. Тэгэл машин дотор явж байхдаа тэр 30-40 минутын туршид тийм машинаа бараа явж байхдаа өөртөө хилдэг зүйл. Өнөөдөр бол цоо шин өдөр. Урдын шиг нэг зүйл нэгч давтагдахгүй. Гэл тэгэл ажил руу яг нэг урдын ажил байгаа шүү дээ тийм. Яг нөгөөтгөл тийм. Нэг шин юмнууд гэвэл асуудал. Тэ машин эвдэрнэ, ямар нэг юм бүтлгүүтэн тэгэл юмнаас хоцорно ингээл янз бүрийн шин юмнууд нь тэр. Өөр янз бүрийн тийм нэг юм ингээл дэлбэртлээ баярлахаар юм ажил дээр гардаг байхгүй. Мөнхийн улсууд бол тийм биш. Тийм бидний одоо нэг хэвийн тэр өдрүүд маань нэг л өдөр дуусах болно. Харин бидэнд өдөр бүр тийм ээ цаг мөч болгоно шин гайхамшгуудаар дүүрэн тийм улсад орох өдөр айсуу. Тун ойрхон болсон байна. Хизээч өөдөхгүй шүү дээ та тэнд очих юм бол. Тэгээд энд бидний боддог шиг биднийг өөрийгөө баярлуулах гэж яддаг шиг тийм зүйлүүд тэнд байхгүй. Бүх юм тэ яасан бэ? Хэлэхгүй байхгүй тэ. Тэнд яг нэг энд хэрэгэлдэг хамаг монгол хэлээрээ монгол англи одоо юу гэдэг тангад хэлээрээ ингээд дүрсэлт гэсэн ч үг үнэхээр багтгаар тийм гайхамшгуудаар дүүрэн газарт биднийг авч гар бурхан өнөөдөр төлөвлөсөн байна. Зөвхөн Есүс Христэд итгэх итгэлээр гэсэн шалтгаан нь юу юм бэ? Есүс тэндээс ирсэн учраас юм аа. Түүнээс өөр хэн нэгэн аврагчийн дэлхий дээр тэгээ өөрийгөө аврагч гэж хэлж байгаа хүмүүс тэд нар энэ дэлхийгээс төрсөн тухай Библи ярьж байна. Есүс дээрээс ирсэн. Тэр мөнхийн улсаас ирсэн. Биднийг аваачих газараас ирсэн. Тэр одоо ч гэсэн тэр мөнхийн улсад бидний төлөө тэр хүн болгон зориулаад амьдрах газрыг бэлдэж байдаг тухай ярьсан байна. Бидний өнөөдөр энэ газар дээр юу бидний сэтгэлийг амар болгож өдөр болгон баяр хөөрөөр дүүргэж чадахгүй бол мөнхийн улсын тухайх тэр ирмэлзэл байхгүй. Магадгүй өнгөрсөн 7 хоног та маш ихээр гашуудсан байж бол. Өнгөрсөн 7 хоног та маш их тийм
ууртай байсан байж болно. Стресстэй байж магадгүй. Тэ сэтгэлийн дарамттай байсан байж магадгүй. Нэг л юм болж бүтэхгүй тэ ерөөсө ганцаараа юм шиг ийм байсан байж болно. Харин энэ шинэ 7 хоног би таныг нэг зүйлийг өөртөө баян хэлээсэй гэж хүсэж байгаа. Есүс намайг аварсанд би баяртай байна гэж. Есүсээр аврагдсан хүн бүр тэр мөнхийн улсад орно шүү дээ. Амен. Тэгвэл мөнхийн улсын оршин тогтнох хугацааны тухай ярья. Монгол энэ дэлхий дээр оршин тогтнож байгаа тэгээ маш олон жилийн туршид ингэж оршин тогтнож байгаа улсуудын нэг байна. Библиэлээс харвал бүр хаавсан тэртээ бараг 10,000 жилийн одоо түүхтэй шахуу Египт хүмүүсийн тухай гарч байна. Өөр ямар хүмүүсийн тухай гарч байна? Еврей хүмүүсийн тухай гарч байна. Тэгэл еврей гэдэг нь одоо израильчуудын тухай гарч байна. Тэгээ монголчууд бараг ойролцоогоор 7,000 жилийн түүх ярьж байна. Бараг тийм ээ нэлээд дээр үеэсээ гэдэг. Тэгээ энэ хугацаанд маш олон үндэстэн яснууд устдаж үгүй болсон шүү дээ. Маш олон тэр улс төрийн одоо засаглалын тогтолцоонууд нурж унцгаас. Ягдгүй л энэ дэлхий дээр бүх юм төр зургийн байдаг учраас. Өөрийн байгуулсан хаанчлалаа ерөнхийдөө ер нь мөнхөл байна гэж бодож исэн тэр хаан бололгүй мөнхөг хана. Тэгээ манай тэр агуу хаан тэ Чингис хаан маань хүртэл тэгээ мөнхийн одоо амийг амьдралыг тэр хаагаад олж чадаагүй тухайгаад хэлсэн байдаг шүү дээ. Хүн бол мөнх амьдрахгүйгээс хойш энэ их зүйлийг одоо цуглуулах ямар хэрэг байна гэж. Соломон хаан одоо Библиэлд гарч байгаа. Соломон хааны тэр дуулал нөгөө юу байгаа шүү дээ. Номлогчийн үгс гэдэг ном дээр хүү энэ дэлхийд ингээд бүр ингээд хуруу хумсаа хуухлан байж зүтгэвч наран доор ядуу зүдүү баян хоосон мэдлэгтэй мэдлэггүй тийм ээ гарвалтай гарвалгүй хүмүүсийн хувь тавилан яг л адилхан юм аа гэсэн. Түр зургийн амьдралтай түр зурвал амьдрах хүмүүс бидний тогтоож байгуулж байгаа юм болгон түр зургийн гэсэн. Харин мөнхийн амьдралтай тэр нэгний тогтоосон тэр хаанчлал мөнх байна гэдэг нь гарцаагүй байна гэсэн. Энэ бол өнөөдөр Библи бидэнд өгсөн үнэн байна. Амен. Тэгэхээр Библиэлд ингэж хэлсэн байна. Матай номын 6 дугаар бүлэг дээр өнөөдөр бидний амьдрал юм төр зүрийн юм болол. Бид нар энэ дэлхийд байгаа тэр учир шалтгаан нь хэрвээ Бурханаас өгсөн байгаа. Бурхан биднээс тэр зөв сайн амьдралыг, түүнд таалагддаг амьдралыг бас зоригтой, утга учиртай зөв юмны араас явах тухай хэлдэг юм болол. Есүс энэ дэлхий дээр бидэнд зааж сургаж өгсөн тэр зүйлийн нэгэн хэсгийг би та бүхэнд уншиж байгаа. Энд ингэж хэлсэн. Та нар алив тийм зүйлсүүдийг хийхдээ бусдад харуулах гэж хүмүүсийн өмнө зөвийг үйлдэхээс сэрэмжлэгтэн гэсэн. Матай номын 6 дугаар бүлгийн 1-р эшлэлдэр ирсэн. Хажууд хүндээ хэлэхгүй. Алив зөв за намайг дагаа хэлээрэй. За бусдад харуулах гэж хүмүүсийн өмнө зөвийг үйлдэхээс сэрэмжлээрэй. Эс тэгвээс тэнгэрдэг эцгээс чинь танд шагнал олдохгүй шүү. Амен. Цааш нь унших юм бол ингэсэн баг. Хүмүүст өглөг өгөхдөө тийм ээ хүмүүсээр хүндлүүлэхийн тулд тийм гудамжинд ингээд хүмүүс өөрийг чинь анзаартал ингэж өөрийнхөө өмнө бити бүрээ татараа гэсэн. Гудамжинд хүмүүс өөрсдийнхөө ингээд мөрөөр ингээд юма хийжсэн чинь нэг хүн ингээд бүрээ татаж гэнэ. Бүгдээрээ энэ хаанаас юу дугууруу гал ингээд нэг зүгрөө ингээд бүгдээрээ харж. Тэнгүүд тэнд нэг нөхөр хармаанасаа нэг төгрөг гаргаж ирсэн аа. Маа би чамд өгье гэх ингээд. Тэгээ нэг ядуу хүнд өглөг өгж байгааг ингэж харуулах гэж хичээвэл тэр хүн бол тэр түүнийг анзаарч харж тухайн үед магтаал өгж байгаа хүмүүсээ шагналаа хүлээж авсан маа гэсэн. Харин Есүс хэлэхдээ та нар өглөг өгөхдөө хинч хараг байх дөгөр гэсэн ба. Тэг бүр баруун гар чинь зүүн гараа юу хийж байгаа юм тэг зүүн гар чинь баруун гараа юу хийж байгааг мэдэхгүй байхаар тэгж нуугараа. Боломжгүй зүйл шүү дээ тийм ээ. Нэг л би юм чи. Гэхдээ бүр ингээд тийм нууцаар бүр зүр сэтгэлээсээ бурхан үнийг харж байгаа гэдгийг бодож үнийг хийгээрэй. Чин сэтгэлээсээ хийж өгөрэй гэсэн ба. Хүмүүст харуулах гэж үнийг битээ хийгээрэй гэсэн.
Чи хэрвээ шагнал үнэхээр бурхнаас авахыг хүсч байвал газар дээр хүмүүс чамайг магтахын төлөө битгий хийгээрэй. Хүмүүст магтуулахын тулд үүнийг битгий хийгээрэй гэсэн. Харин нууцаар хий. Нууцаар харж байдаг тэр бурхан эцэг чинь чамд үүнийг эргүүлэн өгөх болно гэсэн. Энэ нь шагнал байх болно гэсэн. Тэнгэрдэг шагналын тухай ярьж байгаа. Бас залбирлын тухай ярьсан. Залбирхтаа хоёр нүртэй хүмүүс шиг битгий бай гэсэн. Тэ одоо ингээд хүүхдүүдийг ингээд хоолны цаг болохоор за залбирыг гэж яхад жинхэнэ хоёр нүр гаргадаг штэ. Учрыг нь олохгүй байх шиг байхгүй. Яагаад ингэж учрыг нь мэдэхгүй болохоор л тэгж. Харин мэддэг хэрнээ тэгэх юм бол энэ асуудал байгаа да тийм ээ. За хүүхдүүд залбирыг одоо энэ хоолыг өгсөн бурхан бүгдээрээ талархаа залбирцгаая. За гараа ингэрэ нүдэн анаараа. Тэгээд ингээд залбирч байгаа ингээ харангуут чинь ингэсэн сууждаг. Яг тэгвэл одоо энэ нүдэн анцсан хэсэг нь болохоор ээжтэй зориулж байгаа байхгүй тий. Тэгээ ээж нь эндээс харах нүдэн анц юм шиг ингээд аав нь энэ өөдөөс нь харахад харин нэг нүд нээлттэй юм. Тэг хүмүүс биднийг залбирахтаа үнэхээр мэдсээр байж хоёр нүртэй хүн шиг битэн гэж хийгэрэй гэсэн баг. Тэг ингээд зовж байгаа, зүдэрч байгаа. Тэгэл энэ их л энэ улсын төлөө би үхлээ л гэсэн хүмүүс өнөдөр фэйсбүүкээр дүүрэн байж нөгдөө. Тийм ээ? Энэ Монголынхоо төлөө би үхлээ. Би өнөөдөр тангараг тавилаа станаар. Одоо би өстой эцсийн тусаа урсгал явлаа мавлаа гэл ингээд. Тэгээ айгүй бол гудамжинд нэг ингээд санаандгүй нэг согтуу мөрдсөн чинь тэр айгүй зодож магадгүй шүү дээ. Манай нэгэнд ийм үйлдэл өрөөсөх хэрэггүй. Одоо үед маш олон залуучууд бас их тэр муу нөгөө PR их хэрэгэлдэг болж. Эхлээд ингээд одоо ингээд бид нар харах юм бол хэдхэн жилийн өмнө маш олон хүн ингээд яг зэрэг олон залуучууд ялангуяа дуугаа авалцсан халамжийн төвүүд нээж хүмүүс туслаад янз бүрийн хандив босгоол ингэсэн ба. Харин одоо ингээд нэг жоохон юм өөрчлөнгүүд нэлээ олон болчихсон. Одоо хөрн хийж тэрнийг үргэлжлүүлэн хийж тэрнийхээ араас явж байгаа хүмүүс цөөхөн байдаг. Энийг л өнөөдөр Библи юу гэж хэлээд байна вэ? Хоёр нүр гэж хэлж. Бид нар аль нэг байдлаар бурхнаас дуудлага аван үйлчилсэн бол үүндээ бид нар үнэхээр хин нэгнээр магтуулахын тулд хин нэг нь намайг цаашаагаад ингээ ирээд өө M.Maingerel чи сайн байшгүй гэж хэлүүлэхэд төлөө хийж байгаа бол Библи бидэнд хэлж байгаа. Сэрэмжтэй байгаараа гэж. Чи үнэндээ бол ингээ тэнгэрдэг шагналаа алдахгүй тулд ингэж битгий хийгэрэй гэсэн баг. Харин бурхан чамайг магтахыг чи хүссэн хүлээж амьдрах гэж хэлсэн баг. Амен. Тэгвэл тэр агуу хүчрхэг бурхан эзэн өнөөдөр бидний амьдралыг үнэхээр яг мөнхийн тэр чанартаагаар өөрчлөхийг хүсэж байгаа. Бид нар хожим бурханы өмнө очих үед үнэхээр бурхан бидний энэ одоо энэ үхдэг биеийг маань сольж тэр мөнхийн биетэй болгоно. Үхдэггүй бие болно. Энэ бол Европсын бие байна гэж хэлсэн баг. Яг ямар материалын бие мэдгүй. Ганцхан бурхан өгсөн материал байгаа. Энэ яг үүндээ бол мууддаггүй, ялдардаггүй, өвддөггүй. Ийм бие байж байгаа. Амен. Тэгээд дүүргээр мөнхийн улсад үнэхээр хүмүүс ч мөнх амьдрахын тулд өгсөн тэр биеийг өмсөх тухай ярьж байгаа. Тэгээд бидэнд маш олон газарт хэлсэн байгаа. Бид нар ингээ үнэхээр хожим тэр мөнхийн амьдралыг өмсөх учраас тэр мөнхийн улсыг, Тэнгэрийн хаанчлалыг бид нар өмсөх учраас бид нар мөнхөд амьдрах учраас энэ газар дэлхий дээр түүнийг ирмэлзэж бид нар амьдрдаг. Нэг өдөр бид нар түр зуур өмсөх хувцас тайлан хайж. Тэгээд бид нар бурхнаас бидэнд өгөх тэр мөнхийн хувцсыг бид нар өмсөх болно гэж Библи бидэнд маш олон газарт хэлж өгсөн байна. Та бүхэн хэрвээ ийм Библиэлд ийм майхан гэд хайлт хийх юм бол тэнд майхны тухай зөндөө олон ишлүүд гарч ирнэ. Израильчууд цөлд Египтээс чөлөөлөгсөний дараа тэд нар цөлд тэр майханд амьдарч байсан. Тэд нар нүүдлэж амьдрах хэрэгтэй болсон байна. Тэдний амьдралын тэр одоо бурхан тэднийг хэрхэн тэр Канаан нутагт аваадсан тэр түүх бол үнэхээр гайхалтай түүх байдаг штэ. Амен. Тэд нар уг нь бол нэг хэдхэн хоног алхаад орчих байсан тэр газарт итгэлгүй хандснаас болж тэд нар шийтгүүлдэг. Шийтгүүлсэн юу гэхээр тэд нар нөгөө бурханы өгч байгаа газар руу тэд нар тандалт явуулж 12 туршуулыг авуулсан байдаг. Мосо илгээсэн. Харин яг 12 туршуулд яваад ирэхдээ тэд нар буцаж ирэхдээ үнэхээр сайхан нутаг байна. Бурхан бидэнд их сайхан нутгийг бэлдсэн байна. Гэхдээ энэ бол боломжгүй маа гэсэн. Яагаад? Тэр 12 хүнээс 10 хүн тэгж хэлсэн. Тэд чинь ингээд бүр 2-3 метр өндөр хүмүүс байна шүү. Тэднийг хараад бидний зүрх бүр ингээд өгчлээ гэж хэлсэн байна.
Тэгээ тэрийг нь сонссон Израильчууд үйлэлцсэн тухай гарч. Тэгсэн чинь тэр 12-той цуг явсан хоёр хүн, нэг нь Йошуа, нэг нь Калеб тийм ээ. Тэгээ энэ хоёр хүн болохоор шал ондоо зүйл хэлсэн. Үгүй. Бурхан үнэхээр бидний гарт өгсөн байгааг бид нар харсан гэсэн баг. Бидний амьдралд одоо өнөөдөр маш том өндөр даваанууд хүлээж иж болно. Бидний бүр ингээд шантруулахаар тийм асуудлууд босч ирсэн байлаа ч гэсэн. Яг Бурхан биднээс юу хүсдэг вэ? Йошуа, Калеб нарт байсан шиг ийм итгэлийг хүсдэг. Бид нар энэ хайр нутагт амьдарч байна. Бид нэг нэгнтэйгээ муудалцах ямар ч хэрэг байхгүй, талцах ямар ч хэрэг байхгүй. Нэг нэгнтэйгээ бид нар харин хоорхон амьдрах хэрэгтэй. Бидний зан чанар өөр. Бид нар алдаа гаргадаг, бид нар сул дорой. Гэсэн чинь нэг нэгээ уучлаад урагшаа явцгаая. Бид нар цаашдаа энд олон жил амьдрна гэж бодвол бид өшөө олон жил нэг нэгээ харна гэсэн. Өөр хаашаа явах юм бид нар? Нэг хүнээс болоод нэг бүлэг хүмүүсээс болоод би өөр хот руу нүүх юм, өөр улс руу явах юм уу? Надад тийм төлөвлөгөө алга. Бурхан намайг эндээс явгаагүй цагт би энд байж л байх бол. Яг үн шиг өнөөдөр би таныг ч гэсэн эргэн тойрондоо найз нөхдийг бий болгож амьдраарай гэж хүсэж байна. Харин бүлэг фракц биш. Итгэлтэй найз нөхдүүдээр та хүрээлүүлж амьдр. Тэр чинь таны цуглаан байхгүй. Та өөрөө тэр дунд нь ор. Тэр хүмүүс заавал таныг ингээ үргэлж өдөр шөнөгүй таныг манаж хүү хай гэж таныг эрхлүүлэх албатай биш. Харин тэр бүлэг тэр хүмүүс рүү тэр найз нөхдийн хүрээлэлүүд та өөрөө өөрийгөө оруулах хэрэгтэй. Өөрөө өөрийгөө өгж ижил тэр чинь төлөөстэй. Бүх юм төлөөстэй энэ дэлхий дээр. Бүх юм төлөөстэй. Та өөрийгөө өгж байгаа төлөөс цагаа зориулж байгаа төлөөс магадгүй та зарим гомдол тээж магадгүй. Гэхдээ уучлж барьж ийм зүйлүүдийн дундаас нөхөрлөл сүлд нь ялахад та энэ амьдралаас одоо байгаа нөхөрлөөс баяр баясгалаг дүүрэн амсах болно. Түүнээс хүмүүс бид нар өөрсдийнхөө амьдрал байга гэдэг өөрийнхөө гараар юм хийх гэж оролддог. Энэ хүн миний төлөө байх ёстой. Нараагш байг миний төлөө залбирж явах ёстой. Яг тэгвэл залбирдаг юм чинь гэл ингээ бодоод байдаг. Ойко ингээл дандаа надад санаа тавьж ингээ пастор яаж ин үлсэж гинүү гэж ярих ёстой гэж би бодоод байвал миний амьдрал үнэхээр асуудал нь дуусахгүй. Би байнга л гомдсон шүү дээ. Гэтэл энэ хүмүүст амьдрал байхгүй юм уу? Байгаа шүү дээ. Би өөрөө хэр зэрэг хүмүүсийн төлөө санаа тавьж байгаа. Нөхөрлөл гэдэг бол айл талаасаа байдаг гэдгийг бид нар Библиэс харж байна. Тийм ч учраас Бурхан ecclesia гэдэг үгийг грек үгийг одоо шинэ гэрээнд хэрэгэлсэн байдаг. Энэ нь Бурханы хүмүүсийн одоо assembly буюу англиар тийм ээ чуулган гэж хэлсэн байдаг. Чуулган гэдэг нь тал талаасаа ингэ сэтгэлээр Бурханы цуглуулсан тэр хүмүүсийн тухай ярьж байгаа. Түүнээс ингээд одоо M.Maingerel ч юм уу хинчин ийм одоо ганц зүргийн ч юм уу ийм юу ягаал фракс бий болгоод тэгэл одоо энд таалагддаг хүмүүсээ шилж авдаг ийм групп бид нар бий болгосон гэсэн үг биш юм аа. Энэ бол Бурханы цуглаан, Бурхан байгуулсан цуглаан. Энэ цуглаанд үнэхээр өөрийгөө гимтэй гэж бодож байгаа. Бурхан надад хэрэгтэй байна гэж бодож байгаа. Хүн болгонд хаалган нээлттэй байх ёстой тэр газар муу юм. Аамен. Тэгээ бид нар үнэхээр яг өөрсдөө тэр хүмүүсийн төлөө үнэхээр Бурхан таны амьдралд юу хийж өгснийг тэдэнд ярьж, тэднийг бас Христийн дотор хөл дээрээ босгоход нь тусалдаг тэр ажлыг хийх нь бидний үүрэг байгаад байгаа юм. Амен. Харин бид нар нэг зүйлийг үргэлж санаж явцгаая. Бид нар өнөөдөр хүмүүст найдварын сайн мэдээг өгөхийн тулд энэ газар дэлхий дээр дуудагдсан байна. Түүнээс бид нар нэг хүнийг харааж, тийм ээ, нэг хүнийг бид нар дорд оруулж унгаахын тулд биш юм аа. Оо зоргоо. Энэ байдлаараа чи там дуны шүү гэвэл энэ найдварын сайн мэдээ биш. Харин Бурхан өөрчлөлдөг гэдгийг итгэж наач минь, тийм. Бурхан чамд хайртай ш. Мөнхийн амьдралыг тэр хүлээлгэж штэ. Тэр газарт бид нар бүгдээрээ сайхан амьдрах болно. Энэ л найдварын сайн мэдээ бүгдээрээ босдод түгээцгээ. Амен. Есүс ирээд тэр одоо нөгөө завхаарж байгаа баригдаад ирсэн тэр хүн эмэгтэй тийм ээ. Эмэгтэйтэй Есүс уулзсан баг штэ. Хүмүүс түүнийг энэ эмэгтэйг яах юм болж байна тэр. Иохны 8 дугаар бүлэг дээр гарч. Энэ эмэгтэй хуулийн дагуу бол завхаарж байгаа баригдсан учраас энэ эмэгтэйг чулуугаар шидэж ал гэд битсэн байна гэсэн. Харин та ч одоо нэг хайр маяр яриад байгаа шүү дээ. Уучлал яриад байгаа шүү дээ. За та яах юм гэж хэлсэн ба. Хэрвээ Есүс чулуугаар шидэх юм бол түүний нэгээ хайр, хүнийг уучлал гэдэг тэр сургаалыг тэд нар үнгүй болгоно. Наадгүй нэг өршөөх хэрэгтэй гэх юм бол нөгөө
Тэгээ одоо хэдэн мянган жилээр хэдэн зуун жилээр ингээд дагаад ирсэн нэг ахмадын ёс заншил тэр нутгийн одоо улсын ёс заншлыг тэр хууль дүрмийг энэ одоо зөрчиж байна гэсэн. Ариун байдал, Бурхны ариун байдлыг доромжилж гин гэж тэд нар үзэх учраас өөрийг нь ч гэсэн чулуугаар шийдэх. Харин Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр хэн эхээс төрсөн цагаасаа эхлээд огт нүгэл үйлдээгүй энэ эмэгтэй рүү чулуу шидэж болно гэсэн. Есүс тэр эмэгтэйг шийтгэж болно гэж хэлсэн үү? Болно гэсэн байгаа шүү дээ. Энэ эмэгтэй рүү чулуу шидэж болно. Ягд гэвэл хуулийн дагуу юм чи. Харин хэн нэгэн хүн огт нүгэлгүй нэг нь бүр эхээс төрсэн цагаас ахуулаад нүгэл хийгээгүй тэр хүн л чулуу шидэлтэй. Тэр хүн шүүх эрхтэй магсан баг. Харин тийм цугласан хүмүүс ахмадуудаас эхлээд гарч явсан тухай гарч. Ахмадуудаас эхлээд. Яагаад гэвэл нөгөө хүмүүсийн хэмжүүрээр олон жил энэ дэлхийд амьдэрсэн учраас маш их нүгэл хураацсан гэж бодож байгаа. Тийм учраас хамгийн их нүгэлтэй гэж өөрийгөө бодож байгаа тэр хүмүүс ахмадуудаас эхлээд гарч явсан. Тэгээ тэнд Есүс магадгүй Есүсийн дагалдагч нар нь хажууд нь байсан баг. Тэгээд нөгөө эмэгтэй байв. Нөгөө эмэгтэй тэнд хаашаа явахгүй зогссоор байсан. Яагаад гэвэл тэр одоо ингээд нөгөө өөрийг нь хинж шүүхгүйгээр гараад явсан ч гэсэн тэр эмэгтэй одоо яг учрыг нь олоогүй хаашаа явахаа мэдэхгүй зогсож байсан байна. Харин тэгсэн Есүс хэлдэг. Эмэгтэй чи зогсоор л нөө. Хэн нэгэн чамайг шийтгээгүй юу гэсэн ба. Хэн ч шийтгсэнгүй. Есүс би ч гэсэн чамайг шийтгэхгүй гэсэн. Гэхдээ чи дахиж битгий нүгэл үлдээр гэсэн ба. Есүс яагаад шийтгээгүй вэ? Яг үндэ бол Бурхны хүү, ариун Бурхны хүү. Тэр нүгэл байхгүй. Тэр нэг чулуу аваад шидсэн ч гэсэн түүнийг буруутгах ямар ч арга байхгүй. Хуулийн дагуу бол тэнд газар дээр тийм ээ тэр Израильд энэ эмэгтэй одоо энэ Есүс алчлаа гэж хэлэх тийм үндэс байхгүй. Яг бол тэр эмэгтэй буруу юмээс нь үнэн. Гэхдээ Есүс яагаад тэр эмэгтэйг шийдгээгүй юм болоо гэдэг асуудал. Энэ дэлхий дээр бүх хүн бүгдээрээ адилхан нүгэлтэй. Нүгэл бүгдээрээ адилхан утгатай. Бурхны хувьд тийм ээ бүх нүгэл нэг л утгатай гэдгийг бид нар санах хэрэгтэй. Би зөвхөн нэг жоохон худлаад ярьж байсан шүү дээ. Түүнээс бол тий тэр олон хүн будаад алдсан хүний хажууд би юу нь юу юм. Би зүгээр л тэрний хажууд чинь ингээл цагаан тий цагаан тагтаал байхгүй гэж ингэж ярих юм бол Бурхан би хүмүүст өгсөн хуулиндаа бити худлаа гэрчлээрээ хэлчихсэн. Тэр бол нүгэлшүүгээ хэлчихсэн байгаа бол чи худлаа ярьсан бай, худлаа дүр эсгсэн бай. Энэ бүхэн чинь хүмүүст чи зүгээр ингээд хоёр нүур харуулж дүр эсгсэн ч өдөр чинь худлаа ярьж байгаа учраас. Энд чинь нүгэл шүүтэй гэж. Энд нэг ойлголт яриад баг өнөөдрийн яриад дуусчих. Бурхан нүглийн эсрэг байдаг. Харин нүглийн талд хязгаарч зогсдог. Библиэлд энэ бүр хэдэн зуун гişтэл байгаа. Бурхан нүглийн аль талд нь байдаг нэ? Эсрэг талд байдаг. Нүгэл бол Бурханы дайсан гэж үзэгддэг. Тэгвэл нүгэлтэй нөхөрлөдөг хүмүүс бол Бурханы дайсантай нөхөрлөж гин гэсэн үг шүү дээ. Библиэд ингэж хэлсэн ба. Та нар нүгэл болон эзэн хоёрын хооронд бүр Коринт номон дээр та нар Бурханы ариун сүнс болон махбодын хүсэл буюу нүгэлтэй чанараа дагах хоёрын хооронд та нар ингэ алцгансан амьдралаар амьдарч байна. Энэ болохоор зэрэг дээр үед би намайг одоо 20 хэдэн жилийн өмнө гэсэн үг шүү дээ. Сүмд байхад гаднаас ирсэн одоо нэг сайн мэдээ тараагч хүмүүс тэгж зүүрлэж зааж өгдөг байсан. За ингээд одоо усан дээр хоёр завь тавьчихад тэгээ нэг хөлөө баруун хөлөө нэгэн дээр нь зүүн хөлөө нэгэн дээр нь тавьчихад яг нэг зүг рүү сэлүүрдэх гэж явж байгаа хүнтэй адилхан амьдрал юм а гэж хэлсэн баг. Нэг зав нь бол Бурханы хүслийн төлөө, нөгөө зав нь бол гэм нүгэлтэй тэр одоо махан биеийн хүслийг гүйцэтгүүлэхийн төлөө чигтэйгээр явах л бол. Хоёр тийш, хоёр эсрэг зүг рүү чиглэлтэй бүр ингээд явах ёстой зав байж байгаа. Тэр завыг бид нар нэг зүг рүү хүчээр авч явж чадахгүй гэсэн баг. Ариун Бурханы дотор ямар ч нүгэл гэж байхгүй. Ямар ч нүглийн дотор Бурхан байхгүй. Тэгэхээр зэрэг өөрөөр хэлбэл Бурханы дайсан бол нүгэл юм болоод нүгэлтэй хүн болгон Бурханы дайсан мэт
үзэгдсэн байна. Бурхан нүгэлт дургуйч. Тэр хүнд хайртай. Бурхан тэр эмэгтэйд хайртай. Яг л өөрийнх нь охин нь учраас, өөрөө энэ дэлхийд түүнийг илгээс учраас харин түүний хийдэг нүгэлт дургу. Тийм учраас тэр эмэгтэйд хандаад юу гэж хэлсэн бэ гэхээр дахиж битгий нүгэл үлдээрэй гэсэн. Энэ нь яг нэг бүр товчхондоо хэлэх юм бол чамд би дахиад нэг боломж олгоё гэсэн л үг байна. Амен. Хүмүүс ихэнх хүмүүс дандаа шүн асуурдаг тийм ээ. Шүн асуурж байгаа энэ дэлхийг орхиж байгаа хүмүүсийн одоо юг харах юм бол шүн голцоо хүмүүс асуурдаг. Тэгээд ер нь нэг одоо Библи судлаачийн багшийн хэлснээр үүр цайхын өмнөх нь асуурдаг гэж тийм. Ерөөсөө үүр цайхын өмнөх, гэгээ орохын өмнөх нь асуурдаг. Тэг яг баг тэр нь юуг санагддаг гэхээр энэ хүн үүр цайлгах ёсгүй гэж байгаа юм шиг санагддаг гэж байгаа байхгүй. Магадгүй тэр хүн урд өдөр нь, урд 7 хоногт нь, урд сар нь, урд жил нь би одоо тэдэн жил амьдрна, би тийм юм хийж бүтэн гэжсэн бол яг тэр өдрийн тэр өглөө гэгээ ороход тэр хүн цааш амьдрч чадахгүй болсон байна гэдэг бол энэ үнэхээр хэцүү, ойлгоход хэцүү зүйл. Бидэнд нэг өдөр тийм өдөр ирэх бол яг л бидний нэг өдөр ирэх бол яруу найрагч нөгөө бавуугийн лавгсрангой нөгөө солонгой шүлэг ганцраа ахлагч надаа анх нэг уншиж өгсөн. Тэгээ нөгөө тэрнээс хойш дандаа надад тэгж бодогдож байгаа. Эхлэх үзүүр нь сүүнд дүрээстэй, эцлэх үзүүр нь нулимсан дүрээстэй. Би бол солон үлээ гэж. Зүгээр ингээд нэг татаад өнгөрөх солонготой адилхан. Тэнд нэг юм байна. Бидний энэ дэлхийд өнгөрөөж байгаа амьдрал маань яг л ийм төр зүрийн гэсэн. Харин Бурхан бидэнд зүгээр солонгоны нөгөө тал гэдэг шиг те. Солонгоны нөгөө тал гэдэг шиг тэр мөнхийн улсыг бидэнд бэлдсэн юм шиг. Бид нар яг нэг өдөр солонгыг гараараа барих мэт, бүр солонгон дээр амьдрах мэт тийм мөнхийн улсад орох өдөр ирэх болно. Тэр өдөр бол энэ дэлхийд амсдаг тэр өхөөл, хагцал, зовлон, бэрхшээлтэй, уутгар гуниг тэр бүхэн тэнд байхгүй гэж та бодоор. Юурээс тийм байхгүй. Харин тэнд баяр баясгалан амар амгалан бэлхэх болно. Хүмүүс нэг нэгэндээ хизээч муу зүйл хийхгүй, нэг муугаар хизээч ярихгүй, ховж өвгөж байхгүй. Бүх юмдаа тэд нар сэтгэл хангалуун байгаа. Бурхан өөрсөнд нь үзүүлж өгсөн тэр ивэл өрөөл тэнд үнэхээр хүний зүрх сэтгэлийг ингээд бэлхтал дүүргэсэг учраас хүн дахиж өөр ямар нэгэн зүйлийн төлөө өлсөх шаардлагагүй болно. Тэнд үнэхээр одоо энэ дэлхий дээр сонсогддог шиг тэр муу мэдээнүүд ерөөсөө сонсогдохгүй. Тэр мөнхийн амьдрал бүх зүйл Бурханы гараар сайн сайхан ивэлээр дүүргэгдсэн учраас бид нар даандаачны тэр чимээг бид нар сонсохгүй. Аль нэг өвчтөө хүмүүсийг сонсохгүй. Өнөөдөр энэ хэдэн залуучууд ирсэн байгаа. Түрүүчийн хэдэн 1-2 сарын өмнө манай цуглаан дээр ирсэн. Тэр бөөрийн дутагдaltaй хүмүүс маш их байгаа. Тэдний одоо тэмээд бөөрөнд хэрэгтэй машины төлөө энэ жоохон залуучууд өнөөдөр ханд босгож байгаа. Өнөөдөр ч гэсэн бас биднийг энэ хандвд оролцооч гэж уриалах гэж ирсэн баг. Ийм зүйлэр мөнхийн улсад дахин тохиолдохгүй гэсэн үг байхгүй юу? Тэнд өнөөдөр би маш олон хүмүүс үнэхээр тийм ч хүн өвчтөө, хавдартай, ийм жоох хүүхэд ийм хавдартай мөнхийн улсад бол тийм зүйл ерөөсөй байхгүй байгаа. Тэр сайхан газарт бүгдээр маш олоолаа очихыг хүсэж байна. Миний таньж мэддэг тандгүйч бай хүмүүс надтай гудамжинд надад ингээд машин барьж явж байгаа намайг замаар гарахад зам тавьж явж байгаа хүнийг ч гэсэн би тэр мөнхийн улсад очиосоо гэж үнэхээр хүсэж байгаа. Үнэхээр Бурхан энэ дэлхийд амьдарч байгаа бүх хүмүүсийг үнэхээр аврагдаасаа гэж хүсэж байгаа. Зөвхөн мөнх оршдог Бурхан тэр мөнхийн улсыг мөнхөд авч явж чадна гэсэн үг байхгүй юу? Тэгвэл энэ улсыг бэлдсэн, энэ улсыг авч явах, энэ улсыг халамжиж бидэнд бэлгэлж байгаа тэр Бурхан өөрөө мөнх оршигч учраас тийм учраас л тэр мөнхийн улс мөнх байдаг байгаа. Халелуя. Ингээд би таныг үнэхээр өнөөдөр бид нар зүгээр нэг одоо нэг зөвүүлд итгэж байгаа юм биш шүү. Хэрвээ надад тийм ээ одоо утасны одоо селфи стик те одоо юуны юу ч гэмтэй те гэдэг юм Бурхан байлаа гэж бод. Шүтэн байлаа гэж бод. Энэ намайг аварна гэж явсараа гал би насны эцэст болоод ингээд одоо өгөхөөс өмнө
Би чамайг дими даглаа өөр юм дагдаг гэж ингэж хэлэх. Тийм л хувь тайлбараар бид нар амьдраагүй. Бидний итгэн биширч хүндтгэжтэй хүлээж байгаа тэр бурхан бол мөг оршигч бурхан. Түүнд үхэл гэж юусоо байдаггүй. Харин Бурхны хүү Есүс энэ дэлхийд тэр үхлийг амснаа нь болохоор тэр бидний нөгөө нүглийнхаа төлөө үүрэх ёстой тэр шийдгэлийг загалмаа дээр амсахын тулд ирсэн. Бид нар хичнээн өөрсдөө загалмаа дээр 1000 сая удаа үхүүлсэн ч бид нар өөрсдөө нүглийг ингээд хизээж цагаатгаж чадахгүй байхаас яг гэвэл бид нар нүгэлтэй хүмүүс учраас. Харин бидний өмнөөс нэг ариун нэгэн яг нөгөө бүрэн төлөөсийг төлжил байж л бидний нүгэл цагаатгах учиртай байсан юм аа. Бид нар өөрсдөө нүглийг цагаатгаж чадахгүй байсан юм. Харин Есүс энэ дэлхийд ирж тэр хүний биеэр ирэхдээ тэр бидний төлөө загалмаа дээр тэр золиосыг үрснээрээ бидний бүх нүглийг уучлсан гэдэг бол гайхалтай бэлэг байсан юм. Амен. Өнөөдөр бид нар цуглаан эхэлж байхдаа эзний заасан гуйлтаар бид нар эхэлсэн. Тэгээд энд хэлэхдээ эзэн таны хүсэлдээ тэнгэрт биелдэг шиг газар дээр ч гэсэн биелэг болтугай гэсэн. Бурхан тушаахад энэ газар дээр биелээ олоосоо гэж тийм ээ. Бурхан ингэж хийдэг гэдгийг талаар хэлсэн ба. Тэгээ таны хаанчлал ирэх болтугай гэж. Бурханы хаанчлал буюу мөнхийн улсын тухай мэдээ. Мөнхийн улс үнэхээр энэ газар дэлхий дээр байгуулагдж байгааг олон хүмүүс үнэхээр хараасаа гэж хүсэж байгаа. Тэгэд бидний дуудлага бол өнөөдөр энэ байж байгаа. Амьдралд ба тавих ёстой гол зорилго болохоор Бурханы тэр хүсэл тэр тэнгэрээс хүмүүст юу хүссэн. Тэр үнэхээр газар дэлхий дээр юу хийхийг хүсэж байгаа. Тэр хүмүүсийг дараа нь хаана аваачих вэ? Энэ мөнхийн баяр хөөртэй мэдэн гэсэн миний амьдралын нэг хэсэг болж би үүний төлөө хувь нэмрээ оруулахаар өөрийгөө өгдөг хүн байх нь энэ Бурхан биднийг дуудсан дуудлага байт юм аа. Амен. Хүмүүс бид нар дуудлагын талаар дандаа өөр ойлголттой байдаг. Дуудлага гэж бодохоор нэг хүнээс онцгой дуудлага гэж боддог. Гэтэл үнэндээ дуудлагын чинь бүр ингээд бүр нийтлэг тэр гол одоо нэг тэр хандлага нь юу гэхээр мөнхийн улс руу хүмүүсийг аваачихад л Бурханы хийж байгаа ажилд өөрийгөө өгж байгаа л хэрэг байхгүй. Амен. Хүмүүс дандаа тэгж боддог. Тэг ингээд би одоо бусдаас илүү онцгой байхаар дуудагдлаа гэх. Гэхдээ тэгээд тэр хүн онцгой байлаа гэд ямар ашигтай. Юу хийх гэж тийм ээ тэр бусдаас онцгой байх юм. Бурханы дууддаг дуудлага гэдэг чинь ерөөсөө л энэ байхгүй. Тэр таныг аврахаар хэн нэг л дуудан босгосон тэр хүн эсвэл тэр таны Бурханы дуудсан тэр хүмүүс таны амьдралд нөлөөлсөн. Таны амьдралд гэрчлэл болсон. Тэгээ Бурхан түүнтэй хамтаар таныг үнэхээр Христ Есүст итгүүлээд та өнөөдөр аврагдсан нэгэн болсон. Тэгвэл Бурхан одоо таныг дуудаж байгаа дуудлага нь юу? Таныг бас өөр хэн нэгний төлөө хэрэглэхийг хүсэж байгаа гэсэн үг байхгүй. Хэн нэг бас үнэхээр мөнхийн улсад оруулахын төлөө. Энэ болвол дуудлага байхгүй. Энэ болвол дуудлага. Энд би чадварын тухай яриаггүй, авиасын тухай яриаггүй, мэдлэгтэй мэрэгэн цэцэн байх тухай яриаггүй, гой сайхан ярих тухай яриаггүй, гой сайхан харагдах тухай юусоо яриаггүй. Харин энд утга учир зорилгын тухай ярьж байна. Та нэг бизнес хийж байгаа бол тэр чинь Бурханы хэрхэн алдаршуулж байна уу гэдгийг та анзаарах хэрэгтэй. Та өнөхөр дуулдаг бол энэ гадна ертөнцид та дуулж та бусдад тэр дуугаараа хүрдэг бол тэр дуу чинь өнөхөр Бурханыг алдаршуулж байна. Бусдыг босгон байгуулж байна. Эсвэл гутаруулж байна уу? Эсвэл гим нүгэл рүү уруу татж байна уу? Та тэрнийг анзаарах хэрэгтэй гэсэн үг байна. Та зөвхөн нэг хэн нэгээр орныг цэвэрлэж өгч байсан ч гэсэн тав амьдрдаггүй газараа тийм ээ одоо өнөөдөр та энд сууж байгаа босготой хүртэл дорж нь үнэхээр нэг хог үлдэж үү цэвэрхэн биш байна уу цэвэрхэн байна уу гэдэг нэг шалгачгал эн чинь үнэхээр Бурханд таалагддаг зүйл гэдэг бодох хэрэгтэй. Энэ жил таны үнэхээр үйлчлэл дуудагдсан дуудлага гэж та ойлгох хэрэгтэй. Тэгээд Есүс энэ эзний заасан та нар Бурхан аавд ингэж залбираараа гэж хэлэхдээ тэр ингэж хэлсэн. Тэгээ энэ залбирлуудыг хилээд дуусны дараа өдөр тутмын та хүнсийг бидэнд өнөөдөр өгөөч. Бид нар өртөнгүүтээ уучлсны адил гэл тэ. Бид өнөөдөр ч биднийг бас уучлаач гэл ингэж хэлснийхаа дараа тэр 6-гийн 14 15 дээр ингэж хэлсэн. Та нар хүмүүсийн алдааг уучлуул Тэнгэрлэг эцэг чинь та нарыг мөн уучлаа. Харин та нар хүмүүсийг уучлуул эцэг чинь алдааг чинь уучлаа гэсэн. Хүмүүсийн эзэнний заасан гуйлтаар залбирахыг юм ер бусын хүчрхэг гуйлт гэж боддог. Тэгээ одоо муу сүнсийг зайлуулахдаа одоо яад нэг өвчин эдгэхтэй ч юм ингээл ич хэдийн үг шиг давтаж байгааг би хардаг. Харин Есүс дандаа бидэнд утгын тухай ярьж байгаа. Хэрвээ чи зүрх сэтгэлдээ өөрхийн нэг уучлаагүй бол энэ залбирлыг хийлээгээд тэр чинь Бурханд сонсогдохгүй шүү дээ гэж. Бурхан таалахгүй бол чи дэмий залбирч байна. Хүн хин нэг чи уучлаарай гэсэн. Хин нэг чи уучлаарай. Амен.
Тэгвэл өнөөдөр гим нүгэл гэж зүйлийн тухай бид нар нэг ийм ойлголтыг бид нар харцгаая. Ром номын 3:23, 6-гийн 23. Хүн нүгэл үйлснээр Бурхны алдарт хүрдэггүй. Гмийн төлөөс бол нүглийн төлөөс бол үхэл байдаг, харин Бурханаас ирдэг бэлэг бол Есүс Христ доторх мөнхийн ам юм а гэж хэлсэн шүү дээ. Амен, тийм ээ. Тэгээ мөн Ром номын 8 дугаар бүлгийн сүүлийн хэсэг байгаа. Ром 8-ын сүүлийн хэсэг. За энэ дээр юу гэсэхдээ 37-оос юм байна. 37-оос. За би ингээд та бүхэнд бүр 34-өөс уншия да. 34-өөс. Гим нүгэл бидний Бурханаас тусгаарлсан болол гим нүгэл өнөөдөр тэгэж зогсоогүй бидний амьдралд Бурханаас ирдэг тэр ивэл өрөөлийг дандаа хулгаалсаар ирсэн гэдэг бид нар санах хэрэгтэй. Би өнгөрсөн 25 жилийн туршид нэг ийм туршлага мэднэ. Юу гэхээр үнэхээр яг ийм сүнсээр сэргээг үнэхээр хүчтэй бас ийм цовоо цолгон баяр хөөрөөр дүүрэн байхыг хүсвэл нүгэлтэд битээ орооцолтор. Нүглээс татгалзаж Бурхны үгийг уншиж, Бурхны үгээр амьдарч, бусадтай нөхөрлөж, хайраар хандаж, Бурханд үйлчлэхийг та сонгох тэр үед та ерөөлийг жинхэнэ утгаар нь мэдэрнэ. Харин ямар нэг байдлаар нүгэлтэд хутгалцаар байх юм бол та нэг танд ирж байгаа нүглийг та ойлгож чадахгүй болно гэсэн. Заримдаа бид нар юм бидэнд ирэх гэжсэн тэр нэг боломжууд ингээд хойшлогдсон юм шиг санагддаг байхгүй надад. Яг тэр Израильчуудад тохиолдсон шиг зүйл байхгүй юу? Бурхан Египтээс чөлөөлж өгсөн. Яг үн шиг Бурхан биднийг нөгөө хуучин амьдралаас мань чөлөөлж өгч биднийг одоо мөнхийн амьтаа болгож. Бид нар Бурханы хүүхдүүд болсон. Гэтэл тэд нар одоо мөнхийн ам шиг одоо нэгсэндээ тэднэрт үе удмаараа эзэмших тэр Канаан нутаг Бурханы амлсан нутгийн нутгрууд дээр одоо хэдхэн хоноод орох гэж байгаа хоорондоо тэсвэргүй төвчээргүй нүгэлтэй байдлаас салахгүй байсан учраас Бурхан тэднийг 40 жилийн туршид цөлөөр ингэж тойруулан явуулах хэрэгтэй болсон баг. Шууд ороогүй хэдэн жил тойрсон гинэ? 40 жил тойрсон. Тэгээд тухайн үед ингээд тийм шийдвэрлийг авсан тэр нөхдүүд ингээд бүгдээрээ цүлд ингээд бас тэгээд ч айтаахан байж байгаагүй. Үлсэж үглээ. Хатаж үглээ. Магсаад байна гэл ингээд дандаа тэгдэг. Ерөөсөө. Тэгэл нэг юм хүмүүс Бурхан ингээд хангаад өгөнгүүд яасан. Өдөр болгон Бурхан маанна гэж зүйлийг өгдөг байсан. Оройд нь яадаг байсан. Шувуу өгдөг байсан. Шууны махаар холж байсан. Тэгэл одоо тэр энд усгүй газраас Бурхан тэ хаднаас ус гаргаад өгж байгаа. Тэр бүгдийг дандаа тэр одоо тэр бүгдийн дунд Мосегод удирдагч нь зуучлан тэр Бурхандаа залбирж Бурхан хариу өгч Бурханы одоо хариултыг тэр ард түмэнд мэдүүлдэг тэр үүргийг Мосе хийжсэн ба. Харин энэ нэг зүйл байгаа. 40 жилийн туршид тэд нэр гомдлосоор явсан тухай байж байгаа. Тэгээ бүр сүулдэ гомдлох юм нь олдохгүй. Мосе чи ер нь яагаад дандаа ярих хэвээр. Ингээ одоо тэ нэг удирдагч руугаа тэд нар ингэж халтаж ихсэн үе байна. Маш их юмнууд гардаг ус. Харин Йошуа номын ихэн дээрээс харах юм бол тэр итгэлгүй үеийн хүмүүс бүгдээрээ цөлд нас урцах гэсэн юм аа. Харин итгэлийн нэг шинэ үе гарч ирсэн тухай гарч байгаа. Тэгээ бид нар ингээ харах юм бол тэд нар шийтгүүлээд 40 жилийн туршид ингээ цөлөөр тойрж явж байгаа нь тэд нар юм харагдсан юм шиг гэж бид нар бодож юусоо болохгүй байгаа. 40 жил тэднэрт хоол унд өгч тэднийг хамгаалж, өрөөж, тэднийг хувцсанж, гутланж, илэгдээгүй байсан тухай Библи бичсэн байгаа шүү дээ. Тэд нар чинь 40 жил хэдийгээр шийтгэгдээд нөгөө Канаан нутаг руу шууд яваад орчих байсан хүмүүс чинь шийтгэгдээд 40 жил хойшлоод нөгөө амлалтыг хүлээж авах нь 40 жил хойшлоо явж байгаа гэсэн тэд нар өрөөгдсөн гэдэг бид нар санах хэрэгтэй. Бас л өрөөлийг амсаар. Заримдаа бид нар нүгэл үлддэг. Тэгээ бид нар арай жоохон тойруу замаар явах хэрэгтэй болдог. Ягаад гэвэл бид нар өшөө илүү сурах хэрэгтэй болдог. Хэрэв уг нь яг миний бодлоор бол хүн ингээд нэг ийм байвал амар юм шиг түс тас дүмбэн шина. Бурхан за энэ нүглийг болооч. За бурхан дахиад хизээч хийдэггүй. Хүн тийм биш байна л да. Хүн тийм биш. Дахин нөгөөдгөө зурладаг. Харин хүний амьдралд Бурхан ивэхийг хүсдэг тэр сайн сайхан боломжуудаас хүн үнэхээр тэгээ одоо нүгэл үйлснээр татгалзаа тэгээд одоо маш олон сайхан боломжуудаас бид нар үнэхээр
тойрч явах, тойруу замаар бид нар явах хэрэгтэй болдог. Яг гэвэл Бурхан бидэнд хүсдэг, биднийг цэвэрлэхийг хүсдэг, биднийг ариусгахыг хүсдэг. Тэр бас биднийг бэлтгэхийг хүсэж байгаа. Тэгвэл яагаад өнөөдөр энэ сүм чуулган хэрэгтэй гэж бодож? Яагаад Бурханы үг танд өдөр болгон хэрэгтэй байдаг вэ? Яагаад Бурханы үгийг та сонсох ёстой? Тэ? Яагаад та эзний өдрийг алгасгүйгээр Бурханы өргөөнд ирж тэнд хилэгдэж байгаа Бурханы үгийг тосож авах ёстой байггүй та бэлтгэгдэх ёстой байхгүй. Бэлтгэгдэх ёстой. Хаана явж байгаагаа бид нар мэддэггүй. Адам Ева хоёр нүгэл хийгээд. Тэгээд Бурхан ингээд тэдэнтэй ингээд хүнийг төрхөөр ирж уулздаг байсан юм шиг. Тэгээд түүний хөлийн чимээ гарахыг нь сонсоод Адам Ева хоёр бутны араар ороод нуугддаг. Бурхан асуусан. Бурхан юу гэж асуудаг лээ? Чи хаана байна гэсэн. За дахиад яахгүй. За өөрийнхөө нэрийг хэлээд, миний нэрийг хэлээрэй. За би өөрийнхөө нэрийг хэлье. Та өөрийнхөө нэрийг хэлээд. За хаана байна гэж асуудаа. M.Maingerel хаана байна. Тэгээ Бурхан тэр Адамыг хаана байгааг мэдэхгүй байгаадаа биш, мэдж байгаад асуусан байгаа. Бурхан яагаад асуув? Яагаад гэвэл Адам Ева хоёр нүгэл үлдээд Бурханы өгсөн ерөөлийн гадна гарч ирсэн байна. Тэгээ тэд нар хаана байгаагаа мэдэхгүй байгаа байхгүй. Нөгөө тэр нэг чулуугаар шидүүлэгчээс эмэгтэй бас хаашаа явхаач мэдэхгүй зогсож байгаа шүү дээ. Тийм ээ? Дахиад Бурхан буюу Есүс асууж эмэгтэй чамайг хэн ч шийтгсэнгүй гэж. Өөрөөр хэлбэл чи хаачгаа мэдж байна гэсэн л үг байхгүй. Мэдэхгүй байна. Тэр эмэгтэй хаашаа ч явхаа мэдэхгүй байсан шиг Адам Ева хоёр хаашаа ч явхаа мэдэхгүй шууд ботны араараа нуугдсан. Бурхан тэднийг алаагүй. Есүс ч гэсэн тэр эмэгтэйг шийтгээгүү. Харин тэдэнд боломжийг өгсөн. Харин тэд мөнхийн амьдралд тэр мөнх нүгэлтэйгээ байх боломжгүй болсон учраас Бурхан тэднийг тэр Эден цэцэрлэгээс гаргасан байгаа. Тэгээд энэ дэлхийн амьдрал маань эхэлсэн гэсэн үг байхгүй. Бид нар бол бүгд Адамын үрсад бидний цуснд ямар ч юу холилдсон байгаа мэдэхгүй. Тэгээ нөгөө нэг тийм юу гэдэг шүү дээ. Судалгаа видеонууд байсан. Хар арьстай хүмүүс дургүй хүмүүс байна. Аз хүмүүс дургүй хүмүүс байна. Айгуу тийм арьсны үзэлтэй хүмүүсийг цусныхын шинжилгээг аваад тэгээд өөрийнх нь тэр ДНК, DNA дотор хэдэн төрлийн үндэстний тийм холц байгааг гаргаж ирдэг тийм судалгаа гарсан баггүй. Одоо зүгээр л ингээд завжруу чинь ингээл те жоохон нэг юм сургуулаад шүлсээ чинь аваад тэгэл шинжилж чинь. Яада жишээ нь би өөрийнхөө үзэл би өөрийгөө ингээ нэг жоохон холцтой гэж боддог. Дэлхийн нийтээр цацааж явах та те. Гэхдээ яг нэг тийм холц сонсоод байгаа байхгүй би. Ааж холц байгаа. Тэгсэн чинь гинт ингээд бүр хаа байсан те ингээд тийм Африкийн холц явж байвал би гайхах үстэй те. Яагаад те. Ийм сайхан цагаан за. Тэгтээ тэнд яг Библи хэлэхдээ гайхах юм байхгүй гэж. Бид нар нэг л гарвалтай. Тийм учраас энэ дэлхий дээр ингэж арьсны үзэл, ялгуурлал гэж ерөөсөй байж болохгүй тухай ярьж байгаа. Амен. Бурхан бидэнд үнэхээр хайртай маа. Тэр түүний биднийг хайрладаг хайр бол бидний бодож байгаагаас ч илүү агуу байгаа. Тэр өөрийн цорын ганц хүүгээ бидний төлөө энэ дэлхийд илгээхдээ тэр өөрийнх нь хүү загламаа дээр энэ гим нүгэлтэй өөрийнх нь төлөө ямар сайн зүйл хийгээгүй нэг сайн зүйл бодож байгаагүй тэр хүмүүсийн төлөө загламаа дээр цовлогдож нас урнаа гэдгийг тэр мэдчихсэн. Хүмүүс түүнийг үзэн ядна. Хүмүүс түүнийг ташуурдна, түүнийг зовоно гэдгийг тэр мэдчихсэн. Загламаа дээр тэр амь тавьж байхад нь түүнийг доромжлно гэдгийг тэр мэдчихсэн. Түүнийг итгэхгүй гэдгийг тэр мэдчихсэн. Харин тэр өөрийнхөө цорын ганцхүүг илгээсэн шалтгаан нь юу вэ гэхээр тэр миний хайр бол ийм хайр гэдгийг эцэстэн тултал тэр харуулсан байна. Өөрийнхөө хүүг бидний төлөө өгч чадсан тэр бурхан эцгийн тэр хайр тэр үнэхээр үүнээс илүүгээр бидэнд хайраа яаж илчлэх вүлээ. Тэр бурхан танд ийм л хайртай байхгүй юу? Энэ хайраас нь биднийг юу ч салгаж чадахгүй гэдгийг Ром номын 8-р бүлэг дээр ингэж хэлсэн байна. Хэн бидний Христийн хайраас салгах юм бэ? Гамшиг уу, шахалт уу, хавчлаг уу, өлсгөлн үү,
нүцгэрэл үү, аюул уу, элд үү? Орчин цагт бол буу юу? 37 дугаар ишлэлдэр ингэж хэлсэн. Харин бид энэ бүхний дотор биднийг хайрладаг түүгээр дамжин давуулан дэлд юм агс баг. Учир нь үхэлч, амч, тэнгэр элч нарч, эрх баригчдч, өнөөгийн юмсч, эрх юмсч, хүчч, өндөрч, гүнч, өөр ямар ч бүтээл бүгдээ хамтдаа чангаар уншия. Бидний эзэн Христ Есүсийн доторх Бурхны хайраас биднийг салгаж чадахгүй гэж би бат итгэлтэй байна гэсэн. Биднийг Бурхны хайраас салгаж чадах юу ч энэ дэлхийд байхгүй гэсэн үг байна. Бидний хамгийн их айдаг үхтэй айдаг үгэлч гэсэн салгаж чадахгүй гэсэн үг байхгүй. Би таныг хажууд байгаа хүндээ хэлээсэй гэж хүсэж байгаа. Бид таныг хайрладаг Бурхны хайраас юу ч бүр тэр тусмаа өхүүлч гисэн салгаж чадахгүй юм байна штэ. Амен. Бүгдээ хамтдаа суудлаасаа босоод эзний өмнө зүрх сэтгэлээ нээж түүний өмнө бүгдээ залбирцгаая.